За, guys, тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр Black Panther гэдэг тоглоомыг тоглох болно. Энэ тоглоом нь аймар сонин тоглоом байсан. Би энэний учрыг ойлгохгүй байна. Тийм аймар сонин тоглоом. Тэгээд тэр хүүхэд намайг нэг юм гоё нэг тоглоом тоглосон чинь жоохон хүүхэд чиг хүүхэд чиг гэдэг байсан. Гэхдээ яг хоёр би тэр хүн дээр хүлээж аваагүй. Ой, манай хүнийг бүр нүдэн дээр минь ухайцсан. Өгчихлөө би. Би өгчихлээ. Маш гунигтай. Гунигтай. Чимээгүй. Guys, тэгээд энийг ерөөсөө ойлгохгүй, би өгсөн болохоор ингээд шувуу болсон. Одоо энэ нэг тэнэгийн энэ нэг тэнэг зомбиний царайг нь харцгаая. Маш тэнэг зомби байна. За, ингээд сайхан халах голын дээгүүр ниснэ гэдэг дуулаа явжсан чинь ингээд учрыг нь ойлгохгүй ингээд гарах гээд байж гин. Тэгээд нэг юм сонин тоглоом байсан. Энэ Black Panther гэдэг нэг жоохон сонин тоглоом байсан шүү. Надад ер нь бол таалагдсангүй, guys. Тэгээд нэг өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байлаа. Тэгээд нэг иймэрхүү бичлэг хийлээ за юу, guys. Одоо зүгээр би энэ та байсан дуусах болоогүй л те. Тэгэхдээ л энэ жоохон сонин тоглоом байлээ. Тийм, тэгэхдээ би жоохон ийм жоохон бичлэг хийж байхдаа жоохон хэцүү л байна л даа. Аймар ийм сонин байгаас тийм одоо энэ ус руу орж үзье л да. Тэгвэл зураглал нь гоё л байна л да. Дааш тэгээд өөр нэг үйл явдал нь жоохон нэг жоохон сонин тэнэг тэнэг ч уух сонин. За, тэгээд guys, баяртай.